Оройн төргийн эрх мэдэгчтэй өнөөдөр Монгол улсын эрх чөлөө тусгаар тогтнол үндэсний аюулгүй байдлыг хангахад томоохон хувь нэмэр оруулсан 20 дугаар зууны түүхэн үйл явдлын нэг гэж нэрлэгддэг халах голын дайны ялалтын 80 жилийн ой өдөр тохиож байна. За энэ хүрээнд Монгол улсын засгийн газрын тогтоолоор халах голын дайны ялалтын 80 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэх тухай шийдвэр гарсан. За өнөөдөр Монгол улсад Орос улбаны улсын ерөнхийлөгч Владимир Путин айлчилж байгаа юм өдөр тохиож байна. За ингээд өнөөдөр болсон үйл явдлын мэдээллүүдийг Оргил цагийн оройн мэдээгээр дамжуулан үзэж та бүхэнд хүргэжлүүлэн хүргэе. Халах голын байлдааны турга тусгаар шинэ Монгол улсаа баттган хүн төрөлхтний хамтын нийгэмлэгт байр суурь бүрэн эрхт байдлаа бэхжүүлэхийн төлөө айн биеэ үйл хайрлан тэмцсэн Ахмад үеийнхээ баатарлаг үлсийн тод жишээ Монголын ард түмний илгэн халуу эх оронч үзэл эргэлхэг зориг эв нэгдэл дэсвэр хатуужлын жинхэнэ шалгуур болж түүхэнд мөнгөрсөн юм. Энэхүү түүхэн яалтын арга хэмжээг тэмдэглэхэд Монгол улсын төр засаг эх орныхоо тусгаар тогтнол нутаг дэвсгэрийн бүрэн бүтэн байдлын төлөө ард түмэн Ахмад үеийнхээ хэрхэн ам бие үйл хайрлан тэмцэж ирсэн уг тэмцэлд Орсын ард түмний үзүүлсэн тусламж дэмжлэг хамтын яалтын үнц нь ач холбогдлыг өнөөгийн болон хойж үеийнхэнд ойлгуулах дайнд оролцож ялалт байгуулсан ахмадуудынхаа алдар гавьяаг мөхөлж дурсгалыг хүндэтгэх тусгаар тогтнолын үн цэнийг үеийн үед сануулж байхыг зорддог юм. Халах голын 80 жилийн баярын өдрийн талаар иргэдийн сэтгэлийг хүргье. За юуны өмнө энэ телевиз үзэж байгаа нийт орхончуудаа халах голын 39 оны байлын түүх ялалтын 80 жилийн өмнөдийг маш дэндийн үзэгчний 186 дараагийнхаа нийт бүрэлдэхүүнээс минь дүргийа. За халах голын байлдаан бол түүхэндээ тэмдэгдсэн 1936 оноос Японоос Монголын зүүн язгаар буюу халах голын чиглэлд хэд удаа цөмөрч эхэлсэн гэж түүхчид ярьдаг. За үндсэн байлдааны ажиллагаа бол 1939 оны 5 дугаар сарын 11-ээс 9 сарын 18 гээд нийт үнэтэй 128 өдрийн турш энэ байлдааны ажиллагаа явагдсан. За энэ байлдааны ажиллагаа бол үндсэндээ байлдааны 3 том операцтай байдаг. Эхний операц бол энэ хордлох байлдааны операц. Тэр 5 дугаар сард. За 7 дугаар сард Монгол зөвлөлтийн айрам зөвтгчин давших операцийг зохион байгуулж 8 сарын 20-ны өглөө 9 цагт үүрээр энэ Японы төрөн биелэгчдийг нэг цаг 30 минутын агаар буюу артиллерийн цохилт өгснөөр хэлсэн. За манай мортуулгын 8 дугаар мортуулгын дивиз бол 1936 онд байгуулагдаж тэнцээсээ энэ халах голын байлдаанд орсон төгт одоо бид тэр таагчны дэмжинжнийхаа тэр Дөрбөнбаатар төрсөн энэ одоо бидний энэ уул тавьж байгаа Дөрбөнбаатар манай 8 дугаар морт дивизээс төрсөн баатрууд байдیں۔ За 8 дугаар мортив, 6 дугаар мортив, Оросын 50 дугаар корпус гэдэг энэ дэр бол яг халах голын байлдаанд Жокжинчин энэ халах голын үндсэн операцийг үүдэж зохион байгуулж оролцож ирсэн. Ингээд сүүлийн 9 сард бол хөлийн бүсийг хамгаалах операцийг үздэг. За зарим судлаачид болохоор сараар нөөж идэг. Түүхэнд бол 3 операцийг бол 5 сар, 8 сар, 9 сарын операцтай төсөөлдөг. Ингээ 39 оны 9 сарын 16-нд Японы тал, Оросын тал энэ халах голын байлдааныг зогсоож за тухайн газар нутаг дээр нь яг нь гал зогсон заагаас нь хөлийн бүсийг тогтоох тийм шийдвэр болж энэ үрэлсээр 1941 он гэд нөгөө Монгол Улсын хөлийн бүсийг тогтоож энэ манжоо юу манж дээрээс нь Монгол Улсын хөлийг тарах хэлийг бүсчлэн одоо ингэж тогтоож ирсэн түүхийг бол энэ түүхийн гэрчид бол харуулж. За 8 дугаар мортив, 6 дугаар мортив зүйл үндсэндээ операцийн бол өмнөд үеийн баруун зүүн хэсэгт буюу манай 8 дугаар хэсэгт өмнөд үеийг баргын мориороо. За бусад тэр Японы орж исэн тэр цэргийн хүчийг буцааж хөлийн бүсийг сэргээж исэн энэ түүх боломжтой. Ингээд тав хүндээ халах голын түүхд ялтын 80 жилийн дахин хүргэж эрүүл хазар сайн сахманд үсээр Монгол зүйл цагаан амир үед мандаа орших болтугай гэж та хүндээ мэдчилье. Агуу их зүйл тодорхойлсон халамж тайр тусламжаар бид тэр халахын голыг ялаад өнөөдөр бид нар сайхан ойд баярын тэмдэглэж байгаа. Тэгвэл мянган баатарчууд тэр халахын голдод нойрсож байгаа гэдэг хэзээ ч залуу үеийнхэн та нар мартаж болохгүй. Зарим улсууд бол яг үгүйсгээд байх шиг байлээ. Японыг Монгол байлцаа. Тэгвэл монголчууд Японы нутагт өрөхгүй яасан. Яа Монголын галах голд өгсөн. Тэр тийм хувирч буруу ярьж болохгүй.
Тий. Япон үедээ галахсан манайд ирсэн шүү дээ. Манай нутагч. Галхан гол гэдэг манай Монголын нутаг шүү дээ. Тийм биз дээ тий. Тэгээ Монгол Японыг үедээ Японы нутаг бидээ хөтлөн байгаа ч тий. Тэгэж зарим улсуудыг тонгорч одоо хаашаа юмдээ нэг уучин үг түүхэн мөхөөж бид нар нэг сайн гэд нэг авалцсан залуучууд нэг тийм муухай юм гаргад Монголын мянган баатарчууд найрсан шүү дээ зөвлөлтийг баатарч. Тийм учраас тэгж муухай ярьж болохгүй. Энийг бол хөндлөх хэрэгтэй. Агуу их зөвлөлт тодоод болсон хайрлах хэрэгтэй. Ийм л байна даа минь хөө. Халахын голын ялтын 80 жилийн болж байгаа. Манай эцэг бол Ховд аймгийн Даруй сумаас цэрэг татагтаад энэ юунд оролцсон хүн байхгүй юу. Тэгээд одоо насаараа хөдөө малж жагаад 50 жилийнх нь ойд оролцож ирсэн. Тэгээд 1991 онд аав маань талигаж болсон. Тэгээд би одоо энэ халах голын ялтын ог бол их ач холбогдол өгдөө шүү дээ. Энэ яагаад гэхдээ зэрэг нь Монгол энэ тусгаар тогтнол нэгд хоёрдугаар энэ чинь бас ер нь аль альтаа дэлхийн 2 дугаар дайны эхлэл байсан гэдгээр бол одоо төгчд бүгдээрээ ярьж байгаа шүү дээ тийм биз дээ. Тэгээ энэ юунд бол ер нь ач холбогдол өгөндөө. Тэгээ одоо өнөөдөр Путин иржээд энэ манайх бол хоёр хөрштөөр нь л зэрэгцэн яг адил тэгшл харьцах ёстой гэж бодож байгаа. Тэгээд энэ жаалах голын дайнд оролцсон их олон хүмүүс байгаа шүү дээ. Одоо баг байхгүй болцоогоо үстэй одоо энэ цөөхөн үйлдсэн байх гэж бодож байна. Манай аав хэрвээ байсан бол 1917 оны хүн байсан. Тэгэхээр 37 онд цэрэгт явж байсан. Тэгээд 40 хэд онд халагдж ирж байсан юм байна. Дайны бүр шарх саруудтай ирж байсан. Тухайн үед манай аав биднээс көөж гаргацгаад юм хатуу үед хоорондоо өгчүүд ярьдаг байсан. Нөгөө нэг шавар өмбөг айсан гэдэг. Тэдснээ өвчин гарсан байсан гэдэг. Тэгээд тэрийн нөгөө нэг хүүхд болохоор гэрээ хаягаар чагнадаг байсан байхгүй. Тэгэхээр энэ бол Монголд хэрэгтэй нэг тэмдэглэх нь зөв. Би өөр даажаа халах гол руу н одоо дараагийн жилээс тэр аавынхаа байлжсэн газар очиж үзье гэж бодож байгаа. Энд одоо над ямар нэгэн байдлаар боломж олдохгүй л байгаа. Гэхдээ би боломж гаргаж аавынхаа тэр байлжсэн газар очиж үзнэ халахын гол. Ер нь юм штэ. Манад одоо энэ боловсролын систем одоо түүхээ зөв талаас нь тайлбарлаж өгөх хэрэгтэй байхгүй юу? Одоохон энэ үхэндээ болохтой зэрэг түүх тайлбарлахдаа зэрэг л энэ чинь бас 20 дугаар 100 өнгөрчлөө шүү дээ. Энэ чинь 100-ны ихэр болсон юу. Одоо энэ монголчууд бол энэ хүүхдүүд монгол хэл түүхийн хичээлийг бол би энэ тоо математикаас илүү сайн ороосоо гэж би боддоо. Ягаад гэвэл монголчууд түүхээ мэдсэний үндсэн дээрээс л дээшээ явна. Хоошоо заавал эргэж хараад урагшаага алхах ёстой л гэж ойлгодог шүү дээ. Одоо бас ялтын баяр гэдэг чинь бид бүгний л баяр байх ёстой л. Алах гол 80 жил. Энэ бол сайхан юм. Энд одоо энэ өнөөдөр хэн ирсэн байгаа юу? Путин. Ирсэн үү? Аа. Тэгвэл бүр их сайхан байна. Энэ ч одоо тэртээ тэргүй одоо ард түмэн маань мэднэ. Бид бол империалист Японыг ялсныхаа төлөө бид л баярлж байгаа болохоос ш. Одоо ер нь тэгээд Японууд баярлаад ч байгаа мгүй ч юм уу мэдэхгүй. Тэгвэл Монголын ард түмэн баяртай л байгаа. Энд чи бид зөвл толгой тус гэж байхын үеийн одоо тэдний тусламжтайгаар энийг л ялтын баяр хийсэн. 39 он, 45 он, 2 дайн болсон. Энийг л ард түмэн бүгдээр ойлгоно. Энэ бол их хэдэн онд бас цэргийн албыг хааж бай. Би ч одоо бүр 50 оны хүн штэ. Би ч одоо 36 он төрсөн хүн гэдэг чинь одоо тэгээд одоо 80 гарчаад 83 4 хүрчээд одоо ингээд та нартай ингэж одоо маш их баяртай байна. Би бол жоох юу байхдаа бол Японуудыг бас үзий яддаг байсан. Тэгээ одоо ч харамсдаг юм би. Яалаа гэж одоо хөөрхий тэр ядарсан Японууд руу олдогдож ирсэн хон чулууга шийджээваа гэж. Тэгтэл яг нөгөө миний ээжийн дүүд бас тэнд дайнд амир өгсөн болохоор тийм өс ондонтой байсан болов гэж боддгийн. Тэр ч одоо баг балчир үеих 10 хэдтэй хүн чинь тэгэл бас юм ойлгодог болсон. Яа самурай нар гэл банзай гэд ингэж шийддэг байсан. Тэр банзайгийн ч мэддэг, самурайгийн ч мэддэг.
Тэгэхээр Монголын ард түмэл бүгд л мэднэ. Энэ ялт бол бүх нийтийн баяр. Ийм л байна. Та бүхэндээ халахлын 80 жилийн өмнөд өргөе. Монголын ард түмнүүд халахлын ялтын тэмдэглэж байна. Сайхан байна. Өвгдөөс маань ингэ сайхан тэр өдөр байгаа ч миний аав ээж халахлын дайнд оролцож явсан ахмадтай ч сайхан байна. За Эрдэнэ хотын иргэдээ халахлын ялтын 80 жилийн баярын мэнд төвшүүлье. Халахлын 80 жилийн тохиолдуулаад таньдаг нөхөд ах トゥ төрөл садан бүгдд нь минь төргийа баярын мэнд. Баярлалаа, сайхан баярлалаа. Баярлалаа, сайхан баярлалаа. За жилийн жилд автозамын засвар шинжилтэй холбоотой асуудлууд иргэдийн дунд ялангуяа автомашин эзэмшигчдийн хувьд санал гомдол дагуулсан хэвээр байдаг. За зунжин хүлээлт үүсгээд байсан замын нөхөөс болон замын засвар шинжилтийн ажлууд намартай зэрэгцсэн буюу хичээл сургууль эхлэхдээ зэрэгцэн хийгдэж байгаад иргэд олон нийт бухимдалтай хандаж байгаагаа илэрхийлж байгаамаа. За тухайлх юм бол энэ жил зам засварын ажилд орон нутаг болон улсын төсвийн хөрөнгөөс чамлахааргүй хөрөнгө оруулалтын ажлууд хийгдэж байгаа. За тухайлх юм бол холбооны уулзраас барилгачдын талбай хүртэлх автозамыг 4 гинэ болгон өөрчлөх замын шинжилтийн ажилд өрнөж байна. За тэгвэл өнөөдрийн байдлаар ажлын явц ямар шатанд байгаа талаар иргэдийн сонирхсан асуултанд сэтгүүлч Соёл Эрдэнэ дараах мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Холбооны уулзраас барилгачдын талбай хүртэлх автозамыг 4 гинэ болгох ажил бас хийгдэж байгаа. За өнөөдрийн байдлаар бол тус замын ажлын явц бол та бүхний харж байгаачлан иймэрхүү дүр төрхтэй явж байна. За энэхүү автозам бол ачаал авдаг зам байгаа. Өнөөдөр 14 хоногийн өмнө засаг дарга батлууд 9 сарын 1-ээс өмнө энэхүү зам засрын ажлыг хийж дуусгах гэсэн үүрэг даалгаврыг холбооны халбаны хүмүүстээс өгсөн. За гэтэл өнөөдөр 9 сарын 3-ны өдөр энэхүү ажил та бүхний харж байгаачлан ийм байдалтай ажлын явцас явагдаж байна. За өнөөдрийн байдлаар бол хоёр талын замыг өргөсгөх, за энд байгаа гэрлэн дохой болон модыг зайлуулах ажлыг бас хийсэн гэсэн мэдээлэл өгж байна. За өнөөдрийн байдлаар бол 9 сарын 3-ны өдөр энд бол хоёр талд нь овоолгосон шороогоос тэгшлэх ажлыг хийж байна гэсэн мэдээллийг энд бас ажиллаж байгаа ажилчдаас өгсөн юм аа. 2 дугаар метрийн дундах замын өргөтгөлийн ажил хийжээ дуусах бай. Одоо эхлэх гэж байгаа юм уу? Тэгм үү? Хийжээ дуусах уу? Хугацаанд л тэгэл График хугацаа хизээ яриа хизээ. 45 хоног хугацаатай. Нэг л зүйл байна. 9 сарын 1-ээс ахуулаад ачаад өндөрсөн. Урд зам бас засвартай байгаа. Ямсаа тэрнээс өмнө 8 сарда багтаа дуусгахыг аргамж авсан. Ажлын шах наатаа төлөвлөгөөг нь заавал 45 хоног гэж хүлээх шаардлагагүй шүү дээ. Одоо цагаагаар юм бороотой байна гэж нэлээд алдчихсан явж байгаа. Тэгээ замын ачаал гисэх юм бол нааш төгжрөл дүүснээс зэрэгдэл бухимдал төрүүлэхэд асуудал болно шүү дээ. Зохицуултууд хийгдэг байгаа асуудал байна. Ойлгосон мөгчөд байгаа. За. Сүүлийн жилүүдэд манай аймагт хүн амын суурьшилд автомашины тоо болон дайраа өнгөрч буй тээврийн хэрэгсэл нэмэгдхийн хэрээр хотын өндөр ачаал авдаг замын хэсгүүдэд төгжрөл үүсэх, нэвтрүүлэх чадвар муудаж байгаа зэргийг харгалзан үзэж, энэ онд хэд хэд автозамын уулзруудыг өргөтгөх, шинжлэх ажил улсын болон орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдэж байгаа. Тухайлбал холбооны уулзраас барилгачдын талбай хүрэх автозамыг 4 гинэ болгох өргөтгөх ажил хийгдэж эхлээд багагүй хугацааг өнгөрөөд байна. 9-р сарын сүүлээр нийт нутгаар зочир хүүтэрч зас орох төлөвтэй байгаа. Тэгвэл энэ зам хизээ ашиглалтанд орох вэ? Сургууль цэцэрлэгч эхэлчихлээ хүн болгоны амралт дуусаж ажил дөрвөлтэй шамдан орж байна. Манай аймгийн хувьд ажил тарах үеэр замын ачаал ихсэж төгжрөл үүсгдэг. Тэгвэл яагаад энэ замыг хүмүүсийг амарч байх үеэр буюу зуны 3 сард хийж болоогүй юм бэ? Заавал сургууль цэцэрлэг эд ажил эхэлчихсэн үед энэ тэндүү шороо ухаж зам засрын ажил хийж байгаа нэртэй хэдий болтол байх вэ? Дарга нарын амралт ихтэйд байна уу? Засаг дарган шуурхай дээрээ 9-р сарын 1 гэхэд ашиглалтанд оруул гэж үүрэг өгöd байхад өнөөдөр тус зам хэдэн шороо ухсан байдалтай л байна. Засаг даргын хот байгуулалт дэд бүтцийн хөгжлийн асуудал хариуцсан орлогч Батжаргалт хот байгуулалт барилга захиалагч алтны дарга Мөнхтлаанаар 8-р сарын 28-нд автозамын хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажлын явцтай газар дээр нь очиж танилцсан. Тэгвэл тулгамдаад байсан зарим асуудлыг шийдвэрлсэн гэлээ. Өнгөрсөн 7 хоног газар дээр нь ажиллаад гүйцэтгэгч компани замын цагтаа хяналт хийж байгаа байгууллага барилга захиалагч алба хяналтын инженер газрын алба гэдэг бүх хүмүүстэй ингээд хамтарч ажиллаад за тодорхой шийдвэрүүд бол гарсан. За мэдээж одоо нөгөө урдаасаа 2-3 дугаар микрон дундаар өгсөж байгаа чиглэлээс баруун тушаа эргэж байгаа зам нэмж байгаа. За тэгээд нөгөө үйлчлэгийн төв урдуур явж байгаа нөгөө экстерний иргэншлөөний зам чинь цаашаа очихоор жаахан
уулзар тулдаг эдгээр асуудал байгаа. Тэднийг нэг төвшөнд болгох гэдэг ингээд төсөв мөнгөний хүрээнд нь зарим ажлыг шилжүүлэх, зарим ажлыг одоо өөрчлөх ингээд ийм зайлшгүй шаардлагууд бол энэ дагуу өнгөрсөн 7 хоног ажилласан. Тэгээд тодорхой шийдвэрүүдийг мэргэжлийн байгууллагуудтай хамтарч гаргасан. За одоо бол ямар нэгэн компанид ойлгомжгүй юм уу хүндрэлтэй асуудал байхгүй. Компаниудаа бүх ажлаа ингээд хийхэд бүрэн боломжтой болцсон ингээд явж байгаа. Бид нар одоо ажлаа шуурхайлах юм шаардлага өгүүлээд явж байгаа. Худалдаах ажиллагаа маань их төвөгтэй. Бид нар чинь Монгол улс нэгдсэн нэг төсөвтэй. Тэгээ худалдаах ажиллагаа маань соёлын дагуу явагддаг. Зүгээр худалдаах ажиллагаа нэг юм уу хоёр ингээд нэг маргаан гарахаа зэрэг ингээд зунд уусчихж байгаа нэг юм хүндрэлтэй асуудал. Тэгээ одоо үндэсний утгын харан гэж компани шалгарсан явж байгаа. Гэрээ бол болоогүй л дээ. Гэхдээ зүгээр гэрээнийхаа дагуу юу. Одоо гэрээний дагуу бид нар нэг явцын график гаргаж байгаа хугацааны. Тэгээд энэ хугацааныхаа графикын дагуу бол явж байгаа. За бид нар бол эн чинь нөгөө одоо ингээд 9 сарын 1-ийн эхлэхээ зэрэг хамаг ачаалал авдаг зам. Тэгээ уртлын нөгөө А1001 зам энэ хоёр бол хамаг ачаалал авдаг зам учраас бид нар үйл ажиллагаагаа шуурхайлах шаардлагыг болоод ингээд явуулж байгаа. Гэхдээ бол ажилд чанартай явах хэрэгтэй. Бид нар одоо мэдээж хугацаанаас өмнө шахлаа гэдэг ажлыг чанаргүй хийхгүй. Тийм учраас ажил бол чанартай явах хэрэгтэй. Одоогийн байдлаар бол график хугацааныхаа дагуу явж байгаа. Энэ чинь одоо 45 хоног ажлын. Тэгэхээр одоо тэрийг үүсгэх юм бол арай болоогүй байгаа. Зүгээр яг бид нар зүгээр энэ чинь ачаал авдаг зам учраас жаахан шахаж байгаа. Одоо ер нь бол одоо ажлын явц бол гайгүй таавхан харж байгаа. Одоо үндсэндээ хайрга дэвсээд асфальт дэвсэх ингээд шатанд орсон явж байгаа. Тэгээ ажил явж байгаа. Барилга сахилагчийн алба хяналтад явж байгаа. Би ч гэсэн одоо өдөр болгон очиж үзэж байгаа. Ганц нэгэн уулзуур гарсан нөгөө эргэж байгаа булан эдгээр нэмж байгаа асуудал байгаа. За энэ тал дээр ажил явж байгаа. Түүнээс огт яваг бол биш л те явж байгаа. Зүгээр шуурхайлах үүргийг бол өгж байгаа. Тэгээ шуурхайлах үүрэг өглөө гэдэг энэ ажил чанаргүй явах хэсгүй. Тэгээ энэ бүх процесс одоо үе шат дагуу ингээд явж байгаа. Тус замын ажлыг 45 хоногийн хугацаанд хийж дуусгах ёстой гэлээ. Хизээ эхэлсэн, хизээ дуусгах нь одоогоор тодорхойгүй байгаа юм. Замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангаж ажиллах ёстой байтал зам засрын ажил хийж байгаа үед зам засаж байна гэсэн ямар ч тэмдэг байхгүй. Ажлын явц олигтой бос ажиллаж байгаа юм. Өнөөдрийн байдлаар замын хажуу талын шороог тэгшлэж байгаа гэд 3 хүн ажиллаж явж байна. Өнөөдрөөс ямар ажил хийж байгаа вэ? Энэ өнөөдөр шороор ихлээ одоо боржуураад авах гэж байна зам. Тэгээд зам нь хожигдсон да. Дараагийн ямар ажил хийгдэх вэ энд? Одоо тэгээд асфальтаа өргөсгөө дэвсэн шүү дээ. Барилгачингаас одоо албаны уулзуур хүртэл яваа шүү дээ. Энэ шороогоо тэгшилж дуусгах уу? За ингэдэхгүй өнөөдөр ямар ч гэл явж илээ. Өнөөдрийн байдлаар бас хэдэн ажилчид энд бас ажиллаж байна вэ? Зарим нь доошоо моошоо зовоод ирсэн. Энд одоо 3-4 байна. Зарим нь юм гэдэг энэ зэлж яваа. Энэ замсрын ажлыг хизээ бас хүлээлгэж өгнө гэсэн. Мэдчихгүй тэр юм. Манай дарга нар л мэдж байгаа. Нийт хэдэн ажил ажиллаж байгаа вэ? Энд ч даваа идэм байгаа. Зарим тэр зовоод мовод руу явчихтэй. Одоо энэ дээр яг зүгээр нь тэгшилж байгаа цөөхөд ажиллаж байна. Өнөөдөр бас тэгшлээд энэ дуусчих уу? Ер нь дөхүүлэхгүй дуусчих юм. Дийлгүй яг уулын тэнд хаач энэ ч уулын хааж явах хийж явах ёстой шүү дээ. Тэгээ захиргааж нээлттэй байлгах гэхээр чи тэгэл ямар ч хаах боломжгүй байгаа. Танаас нь энэ бас тэмдэглээ энэ замсар явж гинэ гэсэн тэмдэглээ хийх ёстой байтал өнөөдрийн байдлаар бас байхгүй байна л. Тэрийг тэнд чи бүгд хоёр талд нь хаажаа тэрийгээ тавих ёстой шүү дээ. Тэр чин тэгээ захиргаа нь хааж болох уу гэж байгаа юм чи. Нээ гэж байгаа. Хаачгаар нээ гэж тэгэхээр ч одоо ерөөс ямар ч уурсгалын яагаад нэг талдаа юугаа тавиад явахгүй болохгүй. Одоо энэ нэг уулзсан шороо байна. Энийг өнөөдөр бол тэгшилчихгүй. Ер нь дөхүүлнүүд явж байгаа юм тэгэл болно шүү дээ. Одоо энэ шороогоо тэгшлээд дараагийн хийх ажил нь ямар ажил? Боржуур суулгана шүү дээ. Нэг гад цаагуур. Тэрний дараагийн ямар ажил? Ожилтаа. Ожилтаа хийхэд бас замаа хаана шүү дээ. Одоо жинхэнэ замаа ожилтаа ихтэй хаа. Тэхнээс нааш хаацсан жирэд одоо шороо хийгээд хаацсан чи онгойлох гэдэг болох. Эзэнс хойш энэ ажил. Ерөөсөө би 4-5 жил ажиллаж тийм зам ингээд. Өдөж манай Монголын цагаас одоо ингээд үйл боллоо. Гэтэл одоо яг өчигдөр ажил хичээл суулгах эхэлдэг. Ийм ачаал бүх замаа ингээд хаагаад засаад эхэлдэг нь яг бас манай бас төрийн бодлого оройтч нэг буруу л юм да тийм. Үнэхээр одоо хийх зүйлийг тухайн цаг үед ихтгэлээд одоо манайх ч тийм хавар эхлээл намар өдөд бүх юм жигдэж байх хэрэгтэй байхгүй тийм оройтчлаа. Гэтэ яг бас ингээд хөгжлөө бол одоо дүүрч. Гүн айгүй юу штэ төвхтэй штэ одоо энэ нэг хаачаалга байц.
Одоо тэгээд нөө цас мас орохоос өмнө одоо ингэ амжаад дуусна гэдсэн шүү дээ. Тэгээд дуусвал тэгээд сайхан болох л гэдэг. Жохоо өргөсөхгүй бол одоо энэ эрдэнэтэй машин бол замаа алдчих тий. Битүү төгжрээ тэгээд энэ тонгор тоогорт машин дэр гэж гисэн хэцүү л. Одоо нийтгүй амралт зугаалга нэгтэй л байгаа л гэдэг тий. Тэгээд болохгүй л одоо ингэ засаад янзлаа сайхан өргөсгөх шүү дээ. Удирдах алтан тушаалтны дарга нарын хувьд томилд авч туршлах судлах нэрийтлэр гадаад руу их явдаг. Тэгвэл хөгжилтэй орны жишгээр зам засрын ажлыг хийж болдгүй юм уу? Манай Монгол улсыг замаа засаж байна гэд хідэн өвлөг дамдаг улс орон байхгүй. Гэтэл манайхан төв хөдөөгөө замаа засаж байна гэд хідэн иргэдийгээ шороотой хутгаж эд зүйлээр нь хорох явдал газар аваад байна. Бид авцаамын засрын ажлын талаар эргэн та бүхэнд нэвтрүүлэг бэлтгэн хүргэх болно. За Баянбулаг багийн хөгжил төрийн бас байгууллага санаачлан нийгэмд тусдаа олон ажлуудыг өрнүүлсээр байгаа лээ. Тэгвэл энэ удаад Баянбулагийн хөгжил төрийн бас байгууллагын залуучууд сэтгэл нийтэн хэд хэдэн томоохон нийгэмд тусдаа ажлуудыг хийсэн байна. Өргөжлүүлэн та бүхэндээ хүргэе. Би Орхаймд амьдраад 25 жил болж байна. Нэгдсэн эмнэлэгт ажиллаад 20 жил болж байгаа. Бүсийн ажлын эмчилгээний цэргийн засгийн бараа цэцлийн багч хийдэг. Тэгээд өөрхийн цалингийн зээлээрээ газар аваад байшин одоо өөр хэмжээний амьдарч байгаа юм а барьсан. Тэгээд хашаага барьж чадаагүй 3 жил болсон. Тэгээд энэ төрийн бас Баянбулаг хөгжил төрийн бас байгууллагын захирал одоо тэргүүн энэ Улаанхүү захирал манай байгуулагчлаар удаа дараа ингээд тусламж үзүүлээд ер нь хүмүүс тусламж үзүүлж байна гэсэн мэдээлэл авсан учраас би өөр хүсэлт гаргаж өрөөл өгсөн. Миний хувьд ингээд төсвийн цалингаар амьдардаг. Тэгээд нөхөр маань бас хөлбөмбөрөх боломжгүй эрүүл мэндийн хувьд. Тэгээд 2 нийлх хүүхэдтэй. Тэгээд тодорхой хэмжээ ингээд 3-4 жил өнгөрөхөөр ингээд бас хүүхдүүд хэцүү байсан. Сүүлийн үед бүр тэгээд энэ байгууллагт өөрөө хүсэлтээ өгсөн. Ингээд одоо манай хашааг ингээд битүүлж өгөх боломж байна уу? Ингээд туслах дэмжлэгт боломж байна уу гэд хавар хүсэлтээ өгсөн. Тэгээд тодорхой хэмжээгээр ингээд хүсэл саналт юм хүлээж аваад ингээд өөрөө ингээд төрийн бас байгууллага учраас тий тодорхой хамтран ажилладаг байгууллагуудаар дамжуулаад ингээд манай ингээд хашаагийн маань тий бүрэн бүтэн болох гэр оронд минь гэсэн тодорхой хэмжээгээр ингээд санхүүгийн дэмжлэг болж байгаа маань энэ маань. Тэгээд одоо эвгээр одоо герман ч гэсэн ингээд бүтэн башаанд бүтэн байх юм бол хүүхдүүд маань ч сайхан айлгүй ингээд миний хувьд ажиллаа хийчихсэн орчин нөхцөл бүрдэж байгаа учраас ингээд энэ байгууллагаар дамжуулаад энэ Баянбулаг хөгжлийн төрийн бас байгууллагын захирал Улаанхүү захиралтай одоо энэ төрийн бас байгууллагын одоо хамт олонд маш их баярлж байна. Ингээд хамтран ажилладаг тэр босод төрийн бас байгууллага, хувь хүмүүс, шүүдөр усны ингээд одоо шүүдөр ус төрийн бас шүүдөр ус гэдэг компани тийм ингээд захирал тэр хүнд ч гэсэн ингээд маш их баярлалаа. Ингээд бидний ингээд амьдралттай ингээд тодорхой хэмжээний хувь хөрөнгөөр оруулалт хийж тэг үр хүүхдийн маань ч гэсэн ингээд 50 амгалан байх тэр орчин нөхцөл ингээд бүгднийг бүрдүүлж чад ингээд маш их баярлж байна. Та бүхнээр дамжуулаад тэр хүмүүст ингээд таларсан сэтгэлээр илэрхийлмээр байна. Энэ Эрдэнэбагийн иргэн маань энэ бас нөхөн хөгжлийн бэрхшээлтэй манай бүсийн онцлогын эмчилгээний төв технэр нь ажилладаг. Тэгээ бид нэр төсөл тавьсны дагуу өнөөдөр ингээд энэ өвөл болгож байгаа холбогдуулна хашаан задгаа тэгээд ингээд нэг шовгор могор барьсан ийм байдалтай амьдарч байсан учраас манай байгууллага төрийн бас байгууллага маань шүүдөр усын амраа захиралтай хамтарч энэ сайн усайны зохион байгуулж байгаамаа. Энэ яг танаа төрийн бас байгууллагын хувьд хэддэх удаагийн сайн ус? Манай сайн усын аяны хувьд бол манай 13 дахь ажил байхаа да. Би 13 дахь гэж сайн санахгүй нэгтээ манай 10 гаруй ажил хийж байгаа сайн усын аян маань тэрний нэг 13 дахь өнөөдөр болж хийгдэж байгаа. Одоо яг энэний дараа бас манайх бүсийн онцлогын эмчилгээний төвийн нэг тасагт бас нэг кондишн бэлэглэх одоо яг ажиллаж байгаа энэ одоо ингээд үргэлжлээд энэний дараа явагдах хаа. Бүрэн бус багийн иргэн Монгол улсын сургуулийн мөн шинжтэй бас чигээр дэмжихэд хаамгийн ахын жадвар компани захирал Схой бас дэмжлэг үзүүлж байгааг нь хэлэхэд таатай байна. Тэгээ манай байгууллагын хэрэглэгчдийн зөвлөсөн байна. Тэгээд төлөвлөгчтэй бас хандж байгаа. Яа тэр мөнгө чимэгдүүтэй өнөхөө хатууж байна. За мен сургуулийн амжилтгүйсэн. За ээжд нь баярлалаа. Баянбулаг баян хөгжлийн төрийн бас байгууллагын ах эгчнэр бол энэ туслал дэмжсэн хүмүүстээ бүгдэнд талархал илэрхийлье. Өөрөө яг аль сургуульд сурдаг вэ? Дөрөв курс. Би Мөсийн Эрдэнэ сургуулийн Нэхлэнбат бүртгэл ангийн 3 сурдаг. Хийж байна. Тэгээд энэ удаагийн сайн үйлсийн аян маань мөн л эрүүл мэндийн байгууллага, боловсролын байгууллага мөн иргэд рүү ажигласан ийм юугаар явж байна. Тэгээд
намрын аян гэж нэг том аян боловсрол сургууль цэцэрлэг орж байгаатай бас уялдуулаад хавилын аяны нэг хэсэг нь явж байна. Мөн нэг хэсэг нь бол өөрчлөлтийн бэлтгэл ажил буюу бас хамжиргааны төвшин доогуур иргэд рүү ажиглаад явж байна. Одоо бид нар эмнэлгийн бактериологийн тасаг дээр ирээд байж байна. Энэ бактериологийн тасагт Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр маш сайхан тоног төхөөрөмжүүд, багжууд ирсэн байна. Тэгээд энэ багжууд нь ажиллах гэхээр бас өрөөний горин маань болохгүй байгаад шинжилгээ хийж болохгүй, өвчтнүүдэд онцлж болохгүй байгаа учраас манай байгууллагад нэгдсэн эмнэлгээс хандаж хүсэлт гаргасан байгаа. Тэгээд сайн үйлсийн аянаараа мөн л энэ лабораторийн тэр хүссний дагуу өрөөний агааржуулалт тэр температурыг тохируулах ийм агааржуулалтын тоног төхөөрөмжийг сайн үйлсийн аянаараа хандуулж байгаа маа. Тэгээд энэ сайн үйлсийн аянд орхон чандан компани өсгөөр дахралтай, тэгээд шүүдэр ус компани магнад дахралтай тэмдэглэгчээр оролцсон байгаа. Тэгээд компани удирдлагууд маань дэлхийн жудо бүхийн аваргын тэмцээнд оролцож байгаад бол надаар манай байгууллагаар дамжуулаад бас энэ бактериологийн засгийн сайн сайхныг хэрүүлэхийг хүсснийг бас уламжилъя. За манайны судлалын лаборатори нь Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр бүрэн засварт ороод тоног төхөөрөмжүүд нийлүүлэгдсэн одоо үйл ажиллагаанд ороход бэлэн болоод байгаа. За ингээд үйл ажиллагаа эхлүүлэхэд маань нэг шаардлагатай байсан зүйлүүдийн нэг air condition буюу хөргөх төхөөрөмжийг одоо энэ улаан хүү тэргүүтээ Баян булаг багийн хөгжлийг дэмжих төрийн бас байгууллага маань одоо хүлээлгэж өгөөд байна. Бид нар хүсэлт тавиад хүсэлтийг маань хүлээж аваад өнөөдөр ингээ хүлээлгэж өгөөд аваад маш их баяртай байна. За тэгээд энэ тоног төхөөрөмж маань бусад тоног төхөөрөмжийнхаа одоо үйл ажиллагаанд дэм болдог. Тэгээд иргэдийн маань одоо онцлогоо үйлчлэгээ цаашид хэвээ явах тоногслыг бүрдүүлж байгаа тоног төхөөрөмж байгаамаа. Монгол Улсын засгийн газрын шийдвэрээр халах голын 80 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлэх өдрийн хүрээнд бүх нийтийн амралтын өдрийг зарласан. За ер нь халах голын 80 жилийн ойн өдөртэй холбоотуулан иргэдийн дунд чөлөөт микрофоныг аялуулан тэдний энэ өдөрт одоо өгч байгаа ач холбогдол болон сан сэтгэлийг нь сонссон байна. Халах голын 80 жилийн ойн баярын мэнд хүргэе. Нэгдүгээр, хоёрдугаар нь халах голын 80 жилийн ойн баярын одоо ард түмэн эх орнын бүх дэлхийн Монгол улс зөвлөлт толгойт улсын тусламжтайгаар ялалт анхан байгуулсан улсууд шүү дээ. Зөвлөлт толгойт улс. Тэрний югаар бидний чинь одоо энэ халах голын 80 жилийн гэж одоо амар амгалан сайхан явж байгаа. Энийг халах голчуудаа халах голын эх орны юунд явжсан ахмад зүтгэлтэн та нэгтэн бүгдэнд нь баярын мэнд хүргье гэж хэлээ. Өнөөдөр Монголын ард түмний халахын голын явалтын 80 жилийн болж түүхэн үйл болж байгаа эрдэмтдүүд бид нар маш баяртай байна. За тэгээд одоо тэр үеийн дан байлдаанд орсон тэр ахмад төвийн ахмадуудаа шин сэтгэлийн халуун маяг хүргье гэж хэлээ. Өшөө юу хэлэх вэ? Халахын голд бол шүү дээ. Одоо Дандрбаатар бол Тамбавын морин цэргийн дунд сургууль төгсөж ирээд юу анх 17 дугаар март цомгийн дарга байсан. Дандрбаатар Булган аймгийн Бүрхангаа сумын хүн байсан юм. Дандрбаатар. Өөрхөс үүд нь хормдоо болоод өнгөрлөө дундч болтон ганц нэг хэлмэгдсэн өөрхий. Сэтгэлээсээ хуваалцаж. Маш одоо гоё өдөр байна. Тэгээд энэ өдөр бол үнэхээр гайхамшигтай өдөр. Тэгээ монголчуудын хувьд бол ер нь гардаж дайнд орсон. Тэгээд тийм өдөр гэж байна. Тэгээд халах голын дайнд оролцож исэн ахмад үедээ тэгээд үнэхээр их баярлж явдгаа. Халахын гол бол энэ дэлхийн түүхэнд дэлхийн 2 дугаар дайн гэж эхэлсэн эх орны агуу их дайны өмнөх оршил зарлаагүй дайны оршил гэдэг багхгүй халахын голын дайныг Япончууд авчсан Монгол руу. Тэгээ Оросоос зөвлөлт толгойт гэж хуучин байсан. Энд бол Монголд байсан энэ дорнотод байсан нэг айран байсан юм аа. Айрны корпус. Тэний командлагч нь өөрхий
хэмбэлээд нэг нөхөр байсан. Орсын нэг команд. Тэгээд хөөрхий Жоковыг стадионд дууд авчираад энд авчирсан. Георги Константинович Жоковыг. Тэгээд энэ юуг яагаад энэ тэр бүх операцийг Баян цагааны нуруунд одоо шийдвэрлэх тулдайсан дэлхийн хамгийн том агарын тулдаан болсон газар хасахгүй. Одоо нэг Дорнод аймагт нэг Булган аймгийн Булган гэл нэг тэр чинь ямар хүмүүлээ нэг Орос нь ингээд Японтой тулдчихсэн чинь тийм Орос Монголтой дайдах гэсэн чинь нэг Монгол руу багш хатгаал гэл өдөөлгөл тэгсэн чинь нөгөөх нь болохоор тэгэл Монгол нь нийлээд тэгээд баахан танк нэг тулцсан л гэсэн шүү дээ. Тэгэл тэнгэр дүүрэн бүр ямар ч үйл харагдахгүй нийл онгоцсон байсан. Дэлхийн одоо цэргийн шинжлэх ухааны түүхэнд гараагүй хамгийн том одоо бүх нэг дор цугласан одоо бүх цэргийн техникүүд орсон газар хасах голчтой бага хэмжээний газар орсон. Би өөрөө цэргийн хүн байхгүй юм өчтэй. Аюултай дайн болсон юм. Бага газар их цусаас оруулсан дайн болсон. Монголчууд бол гайгүй байсан. Оросууд л их өртсөн. Яковлев гэж одоо 11 дугаар танкын бригадын командлагч байсан хошууч Яковлев гэж. Тэр хүн бол маш их өөрийг үсгэж өөрөө шатаж өгсөн дайнд. Танкын шатаад өөрөө танкаас гарч гардан толдонд явж бодуулж өгсөн. Агуу их энэ ялтын 80 жилийн өмнө гэдэг энэ их хүнтэй болсон. Олон сайхан аавын хүүхдүүд тусаа усгаж энэ сайхан цагийг авчихсан байдаг байхгүй. Энийг л одоо бид мартахгүй үргэлжлэл гэгээн тусгалын хүндэт явах л одоо сайхан ментал хэлхийдээ өөр юм л даа дайдлын төр эмчилж байна. 1939 онд дэлхийн 2 дугаар дан эхэлсэн. 39 оны 9 дугаар сарын 1-нд одоо өчигдөр урддаг гэсэн. Польшид Германы одоо фашистын зэргүүд Польшид давтаад дэлхийн 1-р дан эхэлсэн шүү дээ. 2 жил гарan Польштой байж байгаа 41 оны 6 сарын 22-нд Гитлерийн Герман хуучин одоо Оросын Германы байсан да одоо нэг гадаад дэвтлын өмнө сайд байсан Риббентроп ирж 1940 онд Оросд ирээд стадионтой уулзаад гадаад дэвтлын яамны сайд байсан Молдовтой гэрээ хэлцээрэй гэдэг. Молдов байсан тэр харилцан үйл завтлах гэрээ байгуул. Тэр Гитлерийг обмэх байхгүй. Тэгээд 41 оны 6 сарын 22-ны үүрээр гадраар усаар агаараар шууд давтсан. Тэгээд дэлхийн агуу их орны дан гэсэн. Дэлхийн 1-р дан бол 39, 2-р дан 39 онд ихсэн. Дэлхийн 2 том дайныг Герман эхлүүлсэн. Халах голын 80 жилийн өн баярын мэнд хүргье. Энэ бүх ард түмэнд баярын мэнд хүргье. Энэ хүрээд Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн энэ өдрийн мэдээг өндөрлөж байна. Анхаалаанд бас үзэгч танд баярлалаа. Хөтөлбөрийн төгсгөлд энэ өдрийн 20 цагаас маргааш өдрийн 20 цаг хүртэлх хоногийн цагаараа мэдээллийг хүлээн авч үзнэ.